Улаанбурхан улаанууд өвчний дэгдэлтийн үе болж байгаа учраас 3-аас 14 насны хүүхэд багчуудыг вакцинжуулалтанд хамруулахаар болжээ. Оны эхний 9 сарын байдлаар энэ өвчнөөр 230 хүн өвчлсөн байна. Энэ өвчний нийт тохиолдлын 81.5% нь 2-аас 14 насныхан байсан байна. Харин эдгээрийн 1-ээс 4 насны 7.6% нь вакцинд хамрагдаагүй хүүхдүүдийн дунд бүртгэгдсэн байжээ. Энэ өвчний эсрэг вакциныг 2009 онд дархлаажуулалтанд нэвтрүүлжсэн байна. 1992 онд улаанууд улаанбурхан өвчнийг албасаар бүртгэж дэгдэлтэн 4-5 жилийн үечлэлтэй үргэлжилж байгааг тогтоосон байна. Бүх биеэр жижигхэн будаанцрын хэлбэртэй юм тууралтууд гардаг. За хүүхдүүд бол хэрвээ энэ халдварыг авах их хөнгөн хэлбэрээр өвчиж болно. За хүндрэх бас юм талтай. Хамгийн гол миний түрүүний хэлж байгаа юм бол жирэмслэх насны эмэгтэйчүүд хэрвээ энэ халдварыг авах юм бол тэгээ жирэмсэн байх юм бол урагт нөлөөлөл гардаг гэдэг дээр анхаарах хэрэгтэй. Энэ удаа 3-аас 14 насны хүүхэд багчуудыг энэ төрлийн өвчнөөс урьдчилан сэргийлэх вакцинд хамруулахар төлөвлөдөд байгаа юм а. Дархлаажуулалтын өнөөдөр эхлэн 18-ны өдрүүдэд сумын эмнэлэг, өрхийн эрүүл мэндийн төв, сургуулиудын дархлаажуулалтын цэгүүдээр хийгдэх юм байна. Энэ вакцины ач холбогдлыг эцэг эхчүүд маш сайн ойлгомоор байна. Яагаад гэвэл зэрэг манай нэг хэдэн өрхийн эмчнэр маань зүгээр өөрсдийнхөө хүүхдийг эмчилж гүгээд байдаг эцэг эхчүүд маань бас тэрэн дээр итгэх жоохон сул байж харагддаг шүү. Тэгэхээр дууцсан үед нь өөрсдөө гүйж ирээд бошоогоожиг вакцина хийгээд эцсийд өөртөө чинь үр хүүхдүүдийн чинь эрүүл мэндийн төлөө хийж байгаа гэдгийг маш ухамсарлаж хамтарч ажилламаар байна. Хамгийн чухлын өвчнөд бага насныхан өртөх магадлал өндөртөөс гадна жирэмсэн эхчүүд тусах магадлал өндөртэй байдаг гинэ. Хэрвээ туссан тохиолдолд урагт муугаар нөлөөлдөг болохыг эрүүл мэндийн салбарын анхааруулж байгаа юм а.